За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За цахим хөгжил харилцаа холбооны яамнаас өнгөрсөн 7 хоногт мэдээлж байсныхаа дагуу за энэ 7 хоногийн хугацаанд бид та бүхэнд амсныхаа дагуу ийм Монголиа аппликейшнд хүүхдээр нэвтрэх шин сонгохыг өнөөдөр бас нээсник албан ёсоор танилцуулж байна. Манай улс бол хүүхэд залуучуудын орн. Тэгэхээр хүүхдтэй халтаа биш ээлтэй орн байх учиртай. Тийм ч учраас хүүхэд хамгаалал дээр ирээдүйн хоочихоо төлөө ямар ажил чиг үүргийг хариуцж байгаагаас хамааралгүйгээр хүн болгон өөр өөрсдийнхөө одоо чадах мэдэх боломжоор бас оролцох ёстой. Энэ чухалгаараа цахим хөгжил харилцаа холбооны яам эрхлэх асуудлынхаа хүрээнд төрийн үйлчилгээний нэгдсэн системд e-kids цонхыг өнөөдөр нэвтрүүлж байна. Тэр e-kids цонх нэвтрснээр хит хитэн одоо давуу тал үүснэ. За ийм Монгол болвол зөвхөн насан туршигчдыг таньж бүртгэж төрийн үйлчилгээг үзүүлдэг байсан бол насан туршигч хүүхдүүд ийм Монгол цэсрүү нэвтрээд e-kids цонхоор орж ийм Монгол нэвтрэх болцоо бол бүрдэж байгаа. Тэгэхээр хамгийн эхлээд болвол ийм Монгол цэсэн дээр 16-аас доош насны хэрэглэгчд ийм Монгол руу нэвтрэхэд e-kids буюу хүүхдэр бүртгүүлэх сонголт гарч ирнэ. Ингээд хүүхэд ийм Монгол цэсэн дээр бүртгүүлсний дараа QR код гарч ирнэ. За QR кодыг нь хүүхдийн ээж аав, асран хамгаалагч өөрийнхөө гар утасны ийм Монгол дээр уншуулснараа хүүхэд ээж аавтайгаа шууд холбогдох нөхцөл болцоо бүрдэж байгаа. Жишээ нь одоо энэ QR кодыг ээж аав нь ингээд уншуулна гэсэн. Ингэснээр эцэг эх хүүхэд хоорондоо холбогдоно. За ингээд e-kids цонх руу ингээд нэвтрэхэд жишээ нь сургуультай ирлээ, гэртээ ирлээ гэсэн юм сонголтууд гарч ирнэ. Сургуультай ирлээ гэдэг дээр дарахад сургуультай очисон бол өөрийнхөө очисон байршлыг эцэг эх рүүгээ илгээнэ. За гэртээ ирсэн бол мөн гэртээ ирсэн байршлаа эцэг эх рүүгээ илгээх болцоотой болж байгаа. Мөн энэ e-kids цонхн дээр доор нь одоо энэ локейшн байршил бол заагдчих. Тэгэхээр локейшн байршил дээр шууд дарахад ямар нэгэн метрийн зөрүү байхгүйгээр яг ямар локейшн байршил дээр тухайн хүүхэд байгаа вэ гэдэг нь мэдэгдэнэ. Тэгэхээр өөрийнхөө байршлыг эцэг эх рүүгээ нэгэн коноп дараад шууд мэдээлнэ гэсэн. Ингэснээр эцэг эх нь хүүхдийг хаана явж байгааг шууд одоо бас үүгээр дамжуулж мэдэх боломжтой бол бүрдэж байгаа. Мөн энэ e-kids цонхн дээр болвол цахим орчинд хэрхэн одоо олон нийтийн сүлжээг ашиглах вэ? Бусад одоо цахим гадуурхлаас хэрхэн сэргийлэх вэ гэдэг бүх зөвлөмж мэдээллүүдийг ийм Монголын одоо цэсэндээ бид оруулсан байгаагаараа бол онцлогтой. Тэгэхээр хүүхэд хэрэгцээ заавар зөвлөгөөнүүдийг e-kids цонхоос бол харах болцоо бол бүрдэж байгаа гэсэн үг. За өнгөрсөн 7 хоногт Mobicom, Unitel, Skytel, G-Mobile, Ondo компаниуд руу бид бас уриалгыг хүргүүлсэн. Энэ уриалгыг маань дэмжиж манай өөрөө телефон оператор компаниуд маань e-Mongolia, e-kids ашиглахад дататай байх шаардлагагүй болгох санаачлагыг маань дэмжиж технологийн хүрээнд бол шийдвэрлсэн. Ингэснээр e-Mongol, e-kids дата шаардахгүйгээр үн төлбөргүйгээр нэвтрэх болцоо бол бүрдэж байгаа. Эцэг эх нь ч бай, хүүхэд нь ч бай. Тэгэхээр заавал одоо интернетийн дата байхгүй байсан ч гэсэн шууд одоо байршлуудыгаа заах, сургууль соёлдоо очисноо мэдээлэх, гэртээ ирснээ мэдээлэх юм болцоо бол бүрдэж байгаа. За мөн бид e-kids цонхн дээр нэгэн шинэ үйлчилгээг нэвтрүүлсэн. Энэ бол цагдаад мэдээлэл илгээх ийм цонх байна. Тэгэхээр тухайн хүүхэд ямар нэгэн цахим гадуурхалд өртсөн, гэмт хэрэгт өртсөн, өөрт нь халдахыг завдсан, дагаж мөшгсөн, өдөж хоргоосон зэрэг сэжигдэл бүхий тохиолдолд учрах юм бол тухайн этгээдийн зургийг нь одоо гар утсан дээр авдаг хүүхдүүд. Энэ зурга шууд цагдаагийн байгууллага гэсэн цонхн дээр дараад атач хийгээд цагдаагийн байгууллага руу илгээх болцоог бол бүрдүүлж байгаа гэдгээрээ маш их одоо бас онцлогтой болж байна гэж ойлгож байна. Мөн хүүхэд ямар ч үед яаралтай түргэн тусламж дуудах залгах дугаараа шууд ингээд сонголтуудаа 101 руу, 102 руу, 103 руу, 105 руу, 107 руу илгэх болцоотой. Мөн энэ одоо water boards буюу манай улс бол хаягдлыг бүрэн шийдэж чаддаг байгаа учраас
Энэ эдийн засгийн форумын үеэр энэ Water Awards гэдэг байгуулсан гэрээнийхээ дагуу шууд Google-тэй холбогдсон энэ Water Awards-оор байршлаа эцэг эх рүүгээ болоод энэ цагдаагийн байгууллага бусад одоо түргэн тусламжууд руу шууд илгээх юм болцоо бол бүрдүүлж байгаагаараа бол бас онцлогтой гэсэн. Тэгэхээр бяцхан үрсийнхээ аюулгүй байдлыг бид нэр одоо цахимаар шийдэх ийм нөхцөл болцоог бид нөөдөр та бүхэн танилцуулж байна. За мөн өнгөрсөн 7 хоног танилцуулж байсан Family Link гэж одоо олон улсад хэрэгэлдэг аппликейшн бол байршлыг шууд мэдэх болцоо одоо мөн хүүхдүүдийнхээ цахим орчинд хэрэглээд хязгаарлалт хийх болцоотой байдаг. Тэгэхээр энэхүү хязгаарлалт хийх болцоотой аппликейшнийг Ерөнхий сайдын Америкийн нэгдсэн улсад айлчилсан айлчлалын дагуу бид бас Google компанитай хамтарч ажиллаж байгаа. Энэ хүрээндээ Google Family Link-ийг Монгол хэл дээр хөрвүүлэх ажлыг бас хамтар зохион байгуулахаар ажлуудыг эхлүүлсэн. Удахгүй Google Family Link-ийг бид нэр албан ёсоор Монгол хэл дээр хөрвүүлж олон нийтэд танилцуулж бас хэрэглээнд нэвтрүүлэх болцоо бол бүрэн дүүрэн бүрдэж байгаа гэдгийг бас өнөөдөр хэлхийг хүсэж байна. Тэр хүүхдийн төлөө заа гэж одоо дуулдаг байсан шигээ хүүхдийнхээ төлөө заавал хийх одоо шаардлага үүсэж байна. За өнгөрсөн 7 хоногт өөрөн операторууд руу хүсэлт гаргаж за бидний энэ санаачлалыг дэмжиж дата шаардахгүй ийм Монгол ийг хийц рүү нэвтрэх болцоог ангасан Mobicom, Skyl, Unitel, G-Mobile, Ondo гэсэн энэхүү өөрөн операторуудаа бас би бүр талархал дэвшүүлж байна. Хүүхдийнхээ төлөө нийгмийн хариуцлагын хүрээнд энэ санаачлалыг дэмжсэн Энэ үйлдэл бол бидний одоо хүлээж байгаа албан тушаалаас илүүтэйгээр бидний хүлээж байгаа үүрэг хариуцлагаас илүүтэйгээр олон одоо олон ээж аав нарын сайхан сэтгэл бол энд байсан гэдгийг би бас хэлэх ёстой. Тэгээ миний хувьд ч гэсэн нэг талаасаа энэ салбарын сайдын ажлыг хийж байна. А нөгөө талаасаа бол би бас та бүхэнтэй адилхан бас аав хүн. Тийм ч учраас үр хүүхдийнхээ төлөө сэтгэл гаргах ёстой. Би бас дөрвөн хүүхэдтэй. За өсвөр насны хүүхэдтэй өвний хувьд хүүхдийнхээ байршлыг мэдэх, хүүхэдтэй халамж тавих, хүүхэдтэй анхаарал тавих асуудлыг технологиор шийдэх ин шийдлийг бол өнөөдөр бас хэрэглэн дэвтрүүлж байгаатай сэтгэл дүүрэн байна. Тэгэхээр технологи бол цаанд орохгүй. Технологи бол утсаа салгадаггүй. Технологи бол төөрдөггүй. Тийм ч учраас энэ технологийн дэвшлийг ашиглаж бид нар Яг өнөөдөр ийм Монгол дээр нийтдээ 1.6 сая хэрэглэгч байгаа бол 1.6 сая хэрэглэгчийнхаа тусламжтайгаар хүүхдүүдийг нь холбож хүүхэд хамгаалал дээр цахим хөгжил харилцаа холбооны яам Монголын засгийн газар анхаарал тавьж ажиллаж байна. Цаашдаа мэдээж иргэдийн зүгээс хэрвээ одоо ухаалаг утасгүй бол яах вэ? Хэрвээ одоо аслагдсан сум суурин газарт амьдарч байвал яах вэ гэдэг асуултыг тавьдаг. За энэ бол нэлээд өргөн агуулга. Энэ чухалгаараа сая Монгол Улсын ерөнхийлөгчийн Франц улсад айлчилсан төрийн айлчлалын хүрээнд цахим хөгжил харилцаа холбооны яамны зүгээс төрийн өмчийн оролцоотой Францын Талас Алена групптэй хамтарч сансрын үндэсний хэмэлт дагуул хамтарч бүтээж хөөргөх гэрээг байгуулсан. Энэ хүрээндээ цаашдаа бол Монгол Улс сансрын үндэсний хэмэлт дагуултаа болсноор аслагдсан сум суурин газар багуудад сүлжээ ороогүй газруудад өвлжээ хавржээ намаржээ хаан ч хамаа байхгүйгээд одоо замдаа явж исэн ч гэсэн интернетийн сүлжээнд холбогдох асуудлыг 3-4 жилийн хугацаанд шийдэх ажлыг бол бас эхлүүлж байгаа. Энэ бол бас нэг шийдэл. Та нөгөө талаасаа та бүхэн мэдж байгаа Starlink, SpaceX компанид харилцаа холбооны зохицуулах хорооноос тусгай зөвшөөрөл олгосонтой холбогдуулаад мөн одоо сүлжээ харгалзахгүйгээр интернетийн сүлжээнд оролцуулах асуудлыг шийдвэрлэж байна. Мөн энэ оны улсын төсөвдөр манай улсад 330 сум 1500 гаруй багийг манай өөр операторууд өнгөрсөн хугацаанд сүлжээнд холбовсон. Тэгвэл бидэнд огт одоо холбогдоогүй 191 баг байна. Энэ 191 багийг төр хувийн хэмжээний түншлэлээр сүлжээнд холбох ажлыг хийх санаачлалыг гаргаж энэ оны улсын төсөвдөр хасдагдсан сум суурин газар 191 багийг 2 жилийн хугацаанд бүрэн одоо сүлжээнд холбох ажлыг хийхээр улсын төсөв тодорхой санхүүжилтийг шийдвэрлсэн. Үүнийг төр хувийн хэвшлийн түншлэлээр 2 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлж
За мэдээж энэ бол одоо дид бүтцийгэ бүрэн шийдвэрлснээр заавал одоо сүлжээ одоо нөгөө шилэн кабелаар дамжсан сүлжээ ороогүй ч гэсэн цаашлаад одоо аймбар алерчиг дуудлагын дохио өгөх нөхцөл болцоог бол бас бүрдүүлнэ гэсэн. За өнөөдрийн хүрээнд бол энэ ийм Монголоор дамжуулаад хүүхд хамгаалалт дээр бид ийм шийдлийг боловсруулалт танилцуулж байна. Тэгээ өнөөдрийн энэхүү одоо хэвлэлээ мэдээлэл төрөлцөн ирсэн. Манай одоо сэтгүүлч нар хэвлэл мэдээллийн байгууллагын ээж аавууд маань бүгдээрээ өнөөдөр ийм Монгол аппликейшн асаагаад хүүхдтэд ийм Монгол аппликейшнийг нээж өгөөд хүүхэд чинь регистрийн дугаараа оруулаад QR код нь гарч ирвэл өөрийнхөө ийм Монгол дээр QR-ыг уншуулснараа ээж аав нар хүүхдүүдтэйгээ шууд одоо холбогдох боломжтой болж байгаа. Ингээд хүүхдүүд маань ч гэсэн сургуультай очисон, гэртээ ирсэн, шаардлагатай одоо тусламж дуудах, эцэг эхтэйгээ одоо яаралтай мэддэг шаардлагатай мэдээллүүдийг ийм Монголоор дамжуулаад нэгэн коноп дарснараа эцэг эхийн чинь гар утсанд дата шаардахгүйгээр үн төлбөргүйгээр энэ мэдээлэл ирнэ. Ингэснээр маш хурдан хугацаанд одоо хүүхдэд тусламж үзүүлэх боломжтой бол үүнээс бүрдэж байгаа гэдгийг бас өнөөдөр та бүхэн мэдээлж байна. Яг уу энэ аппликейшн дээр бол тэр байршлаа заах гэсэн юм цонх байна. Тэр байршлыг бол хизээж хаанч эцэг ихтэй шууд коноп дарснараа яг хаан байршиж байгаа вэ гэдгийг заах болцоод өгсөн. Жишээ нь би одоо зайсанд байна, би Ярмөхт байна гэж эцэг ихтэй хэлдэг. Гэтэл яг хаан байгааг нь эцэг төдийлөмсөн олдохгүй. Байршлаа тодорхойлж чад. Эн конопыг дарснараа тэр гурван хүүхдэд байршил эцэг их гар утсанд ирснээр хүүхдийг яг тухайн байршил дээр нь олоод очих болцоо үүсэж байгаа. Аа мөн эцэг ихтэй бол тэр сургуультай очисон гэртээ ирсэн мэдээллийг бол зөвхөн нэг л коноп дараад мэдээлэх болцоо. За заавал одоо юу гэдгийг сургуультай очих үртээ түүний мэдээлэлд байх бас зайлшгүй шаардлагатай биш шүү дээ. Аа зөвхөн шаардлагатай бол илгээд шаардлагагүй илгээхгүй байж бас болно. Гэхдээ мэдээж сургуультай очисноо мэдээлэлвэл өглөө сургуультай хүүхэд гараа явдаг. Сургуультай очисон хэсэгт нь эцэг их нь санаа зовд. Түү сургуультай очисноо мэдээлэлээрээ гээд хүүхдэд хэлчихвэл тухайн хүүхэд байршилтайгаа ээжээ би одоо сургууль дээр очлоо шүү гэдгээ коноп дараал илгээж болцоод байгаа. А бусад тохиолдолд бол өөрийнхөө байршиж байгаа өөрийнхөө явж байгаа газруудыг эцэг хүүгээ нэг коноп дарахт эцэг ихийн гар утсан хүүхэд чинь одоо энэ байршил дээр явж байгаа. Эсвэл хүүхэд чинь яаралтай тусламж танаас хүсэж байна гэдэг одоо соос шиг ийм улаан тохиолдол утсанд нь ирчих байхгүй юм Монгол суулгацсан л байв. Тэгээ ингээд шууд эцэг их нь тусламж үзүүлэх шаардлагатай болоод очно. А ялангуяа одоо автобус нь нийтийн тээврт одоо удамжинд явж байхад тийм одоо гадуурхал дүрцсэн одоо гэмт хэрэг эсвэл магадгүй хүүхдүүд одоо тийм сิจг бүхий тохиолдлыг харсан үзсэн байвал зургийг нь аваад өгдөг. Авсан зургаа хаашаа илгээх юм бэ? Тэгвэл цагдаагийн байгууллагын системтэй нь холбосноороо энэ мэдээллийг хүүхэд авсан бол шууд зургийг нь аваад цагдаагийн байгууллага руу илгээчих болцоо гэдэс бүрдчихэж байгаа. Тэгэхээр маш хурдан хугацаанд шийдэл гаргаад явах болцоо бүрдчихжээ. А цаашдад бол бид нэр цагдаагийн ерөнхий газарт энэ системийг илүү хэрэгжүүлж холбоотой хариу арга хэмжээнүүдийг авах хамтарч ажиллах шаардлага бол байгаа учраас цагдаагийн байгууллагад энэ хамтарч ажиллах салбарын системтэй холбосон одоо үүнийг ажил хэрэг болгох төр бол хууль хяналтын байгууллагынхаа хамтарч ажиллах бол зайлшгүй шаардлагатай. За ингээд одоо манай өөр оператороодтойгоо ийм Монгол ийг хийдсэг нэвтрүүлэхэд дата үн төлбөргүй болсон талаар манай одоо цахим хөгжил харилцаа холбооны яамны зүгээс одоо гэрээ байгуулж аль бие усоор энэ ажлыг одоо эхлүүлье.